Сайн байцгаана уу? Sales Master Мичдмаа байна. Өнөөдөр би та бүхэндээ Atomy Daily Expert маск танилцуулах гэж байна. Манай Atomy компанид маань гурван төрлийн салфеткэн маск байдаг. Татах, цайруулах, чийгшүүлэх гэсэн ийм гурван салфеткэн маск байдаг. За, тэгээд маскныхаа давуу талыг ярья. Арьсанд ээлтэй зөөлөн бүтэцтэй. Маскны материал нь хэт, мэдрэмтгий арьсанд ч таатай мэдрэмж өгдөг. Хамгийн их шингэнийг хадгалдаг. Биоцеллюлоз эсвэл микрофибер материалтай тул арьсанд чийг эссенцийг маш сайн шингээж өгдөг. Нүүрэнд тавихад маш хялбар, нүүрнээс унахгүй, сайн наалдаж өгдөг, хэлбэрээ алдахгүй ийм маск байгаа. Би яагаад энэ маскыг ерөнхийдөө танилцуулах болсон бэ гэх юм бол би өөрөө маш ийм хуурай арьстай хүн. Тэгээд ерөнхийдөө хэрэглэж үзээд миний арьсыг, миний арьсны маань нөгөө хуурай байдал нь бүр хормын төдөд алга болчихсон. Тийм учраас маш чанартай, маш аягүй гоё маск мөртлөө амар аягүй хямдхан тийм маск байдаг байгаа. Тэгээд арьсаа эрүүл, толигор, гэрэлтсэн болохыг хүсвэл анхаарад үзээрэй. Тэгээд зарагдаж байгаа үнэ нь 34,100, PV онооны хувьд 4600 PV оноотой байгаа. Та бүхэндээ өдөр тутмын чанартай ба хялбар хэрэглээг санал болгож байна. Сонирхоод үзээрэй.